За, сайн мэцхан уу? За. За, өнөөдрийнхөө За би тамаа. бичлэгээ үзэхийнхээ өмнө лайк, subscribe дарахаа мартваа. Үзэх яг саска дадаа. Бичлэг мато. За, Ингээд жил. өнөөдрийнхөө бичлэгээр бид хоёр хөөрхөн жижигэн тортнууд идэхээр болсон. За, тэгээд нэг олон юм ярихгүй шүү дээ. Тэцгээе. За, чам алиг идэх үү? Энийг идэх юм уу? За, энийг идэх гинэ. За, энэ чам уус айл өглөөнөөс хойш авсан цайс хойш энийг идийгээр болдоггүй. Уус аим хөөрхөн зурагтай баз тэний хардаа. За, чам мэ энийг. Тэгвэл би энийг нэг тийм үү? Аа, энэ надтай адилхан юм уу? Жохон. Надтай ийшээ. Аа, энэ яа энэ цэцэртэй бэ? Энэ урал мурлыг хараач тий. Энэ цэцэр биш. Энэ уруулын надтай Гоё дадаа дадаа. крем уншиж. За, бүгдээрээ идцгээе. Чам мэ. За, амсцай. Энэ хараа ийм пиавр савт. Уруулын нийтхүү, нүдийн нийтхүү. За, уруулын нийт. Я. Аа. Вау. Энэ аа гоё яригч. Энэ хараа крем амар хин бэ. Аа, гоё яригч. Мм. Амар гоё кремтэй. Энэ амар гоё юм. Мм. Намаа цэцэр. Чам энэ чи ямар амттай вэ? Гоё. Энэ бүр амар гоё кремтэй. Крем нь бүр амар их доторх нь надаа. Ерөөсөө зүгээр амар их крем амт гэж байна. Бас тийм амар гоё биш. Гэтэ зүгээр крем нь амар гоё. Тийм амар бас нэлүүн кремтэй биш. Зүгээр амар их кремтэй тэгээ. Зүгээр крем ихтэй болохоор амар таалагдлаа. За, энэ дээд уруул нь үлдсэн шүү. Нүдтэй. Чи манд энэ сольж идэ хоёр. Мэ. Одоо энэ Doraemon-ыг амсцгаая. Санийх бол зүгээр дан крем амт гэж байна. Ер нь бол дан крем. Энэ ч гэсэн адилхан баха гэж бодож байна. Энд нэг хөрхөн жижиг юм байна. Энийг авч. Нүд хачаас. Энэ авта. Би нүдийн ухаад идсэн. Нүдийн ухаад идсэн. Мм. Энэ хоёр ерөнхийдөө бол айгүй адилхан амттай байна. Бас энэ ч гэсэн айгүй их кремтэй байна. Гэтэ энэ шар нь арай их кремтэй юм уу? Оо яа. Бууж хараа. За, ерөөсөө оноо хүү. Мм. Энэ бүгд айгүй олон төрлийн өөр байгаа болохоор оноо үгүй. Оноо үгүй. Чамаа энэ 10-аас хэдэн оноо өгмөр энэ чи? Даган. Нөгөө хилдэг тоогоо хэлж штэ. За за, би энэ болохоор 10-аас 5-ыг өгье. Уусаа та нар бүгдээрээ кремний амтыг мэдж байгаа штэ. Зураг нь айгүй хөөрхөн юм аа. Итгэхэд өстэй. Хайрлахгүй л идлээ. За, чамаа одоо алиг идэх үү? За, энийг идэг гинэ. Энэ болохоор тортой cheesecake. Энэ болохоор нэрстэй cheesecake. Чамаа надад юм. Халбаа аваарай энэ дүү. За, энийг идсэн, энэ хараа. Энэ зураг нь аим хөрхөн бац. Мм, cheesecake үнэрч байна. Та нар дан cheesecake мэдэх байлгүй дээ. Надад гоё амт чи. Мм. Оо, энэ ёроолтой бас. Яра хар юу юм шиг. Одоо энэ чи юу? Шоколад юм уу? Зөөлөн л бах юм. Тийм юм уу биш. Эцгээ. Би Мм. Энэ ямар гоё амтсан бэ? Чизкейк нь бүр амар гоё зөөлөн байна. Тийм нэг амар гоё нэлэн. Бүр зүгээр амар гоё. Дэлгүүрүүд одоо cheesecake байж штэ ийм бүр том хэмжээгээр тэрнээсээ ч илүү гоё амттай юм байна. Энэ бүр амар гоё юм. Мм. На энд оноо өгцгөөе. На энэс бол хамаагүй гоё. 10-аас 9. 9 өгье. Чам хоёулаа одоо солид иддэг үү? Тэгээ наач гоё амт. Анаас нь тавч. Гоё амт. Халуу. Наа. Чи би ямар амар идэв. Дээд хэсэг нь ер нь бол ухаад идчихэж. За энийг нь би ичдэг. Оо энэ ямар гоё юм бэ? Энийг хараа. Доор нь бүр ийм амар юу шүү дээ. Нэрс шүү дээ. Хараа, нэрсийн хардаа нэрс нь бүр амар гоё шүү дээ. Мм. Би чи энэнийхээ амтыг мартчихлаа гэхгүй. Энэ нь л гоё юм байна. Энэ нь амар гоё юм. Нэрс нь амар амтж байна. Энэ хараа. Дотор нь ингээд нэрс нь тэгээд энэний доор байсан юу ч гэсэн байна. Энэ ч гэсэн дотроо тийм юутайсэн юм шүү дээ. Би энийг анзаараагүй шүү дээ. Энэ энэний жимс нь болохоор айгүй жоохон сул амттай байна. Харин энэнийх нь болохоор бүр амар амтж байна. Нэрс нь бүр илүү тийм гоё амтж байна. Яа, Тэр болохоор энэ нь илүү гоё юм байна. Тэгэхээр энэ 10-аас 9.5 өгөх. За чамаа ямар исэн? Гоё. Энэ хоёрын аль нь илүү гоё юм? Энэ хоёрын аль нь илүү гоё юм? Чамд энэ нэ нүү? За хүүхдүүдийн угаасаа юм дуртай юмд айгу дуртай. Гадаад үзэмжээр нь шууд амтыг тодорхойлчихдаг. За чамаа одоо л тэгээд юм лээ. За чамаа л сонголт хийд юм да. Энэ хоёр. Энэ хоёрыг идье. За яг ингээ хоёр яг ижилхэн хоёр өөр төрөлтэй ижилхэн юу сонгож юм за. За чи алийг идэх юм? Энийг хар та. Энийг Энэ нь болохоор гүзээлзгэнтэй, энэ нь нэрстэй. Манай дүү гүзээлзгэнд амар дуртай. Гүзээлзгэнтэй энийг нэ. За энийг идье. Шууд дээрээс нь хасгаа ажил. За ажил. Мм. Энэ амсаад үзэж. Мм. Мэж. Сая дам нөө юу гурилсан айгүй амлууч. Мм. Энэ яг жоохон сулал амттай байна. Саяныхаа бол хамаагүй сул амттай. Гэтэ ер нь бол айгүй гоё. Тэжгүй гоё амттай. Гэтэ энэнийг бол үүсгэн байна. Энд бол 10-аас за нэг 7.5-ыг л өгөх юм байна да. 7.5-ыг өгье. Энийг. Энэ энийг намсат үзчих. Одоо энэ гүзээлзэнтэйг намсъя. Мм. Мм. Энэ нэрээ гоё юм байна. Мм. Энэ нэрээ их гоё юм байна. Доторх нь арай их юу нэрээ их гэх юм бэ одоо? Крем нэрээ их гэх юм. Гэхдээ крем нь тийм сул амттай биш нь. Арай нэг тийм нэлсун арай нэг гоё амттай байна. Яа за ямар ч арай гоё амттай учраас энд би 10-аас 8 өгье. Чамаа саний энэ хоёрын аль нь гоё юм? Энэ хоёрын аль нь гоё юмсан? Энэ нь л гоё юм уу? Хамгийн сүүл хамгийн гоё юм асууна за. За чамаа энийг идэх гинэ. Энэ за ийм хоёрыг төрөл байна. Энэ нэг нь болохоор чизтэй, нөгөөх нь гүзээлзгэнтэй. Тэгээд ийм хоёр Би төрөл. өөрөө гүзээлтэй Дотор нь крем Гүзээлтэй. бас гүзээлзгэнтэй энэ авъя гинэ. Та нар цаа харуулж чадсан уу? За иймэрхүү. Яг энэ урд хэсэгтэй л юутай. Чамаг их болохоор энэ байна. Нэг иймэрхүү. За би чи бас. Ингээ бариад үзэх юм бол доторх нь айгүй зөөлхөн. Яг бол дотроо кремтэй байгаа учраас илүү зөөлхөн байна. За энийг хаццгаая. Мэ чамаг үзэлцэнтэй нэг эзтэй. Энд. Гоё том хацтай. Дардаа бацаа. Би ингэж том хацсан. Одоо харжээ. Мм. Яа би гизээс үдээд. Яна чи ийм хурдан садчих юм. Пологдчих. Нам нэлээ мэдсраад. Энэ аюу гоё юм а. Би та нарт бүр ингэ хуглаад харуулъя. Мм. Одоо чиний дээр наа чи Ийм гоё. Яг крем жоохон магал юм. Гэхдээ аюу гоё юм байна. Яа би Мм. яа би эм удаа заач. Мм. Энэ гэж гоё юм а. Чам энэс амсаж үзтээ. Ямар вэ? Гоё. Лайк гаргаж байна. Гоё юм нэ. Нэг ардаа. Энэс гоё. Оо яа миний хамар. За энэс та гоё шүү. Чиний. За энэ болохоор 10-аас чиний би 8 өгч байна. 10-аас 8 оноо гэж. Одоо энэ гүзээлцэн чам чи идсэн юм уу? Бараг идэг юм шиг. За. яа би Энийг нь одоо идэж үзье. А. Энэ гүзээлцэн тэг гоё хаа. Энийг хугалчаад идэх үү? Хазах уу? яа Яг уу? сих гэдэг. Мм. Сих гэдэг. Мм. Болоо би сих гэдэг. Шээ шээ. За. Энэ үү юм. Аса зүгчтэй. Аса зүгчтэй. За түр наашри Сих гэдэг. нэр хуурсан юм шиг чам. Мм, энэ амар гоё юм байна. Энэ энэс илүү гоё юм. Энэ амар гоё. Амт. Энэс ч гэсэн үзэл амтдаг. Мм, амтын бол өөр төслөхгүй аа. Мэдгүй зүгээр амар гоё амттай. Мм. Энэ бүр харагдаж байгаас амар гоё. Ийм царай муутай амттай биш. Энэ бүр амар гоё амттай. Яг наад шиг гэж. За за тоглосон тоглосон. Энэ бол амар гоё. Чам энийг амсаагүй баха. Амсаагүй байгаа санаж амсаагүй. Чам энийг амстай энэ энэ амар гоё. Үгүй. Наа чи пологдчих чи. Пологдчих өгөө ингэхгүй. Ингэхээр амттай биш энэ амар гоё. Мм. Надад гоё амтаад. Чамд энэ амар таалагдчих. Энийг л хийдий гэд. За чамаа. Одоо сүүлэх болчихсон. Аа. За одоо энийг идэ. Энэ одоо хамгийн сүүлийнх нь Би мочилтэй идэхгүй гэсэн. Энэ айгүй царай мочиж гэсэн айгүй гоё амттай хаа. Энэ бүр амар зөөлхөн. Энийг хараа. Ой яна энэ ингээд хараад ирсэн биш. За энийг идцгээе. За энийг хазцгаая. Мм. За би өөрөө би одоо бишлээ дуус Чам амстай. үгүй биш. Одоо би Мм. Энэ одоо юу амтагдаад байгаа юм бэ? Энэ ноон цай шиг амтдаг. Зүгээр ноон цай шиг амтдаг гэхдээ амтгүй гэсэн үг биш. Амар гоё амттай байна. энэ амсаад. Ноон цайтай мууч идэв шүү дээ. Тэр шиг амттай байна. Гэхдээ тэрнээс арай гоё юм байна. Энэ хараа. Мм, эднэрийн крем зүгээр урсаж штэ. Мм. Гэтэ болгодсон байна. Мм. Тоолыг Эндээ оноо өгчихгүй. таана. Гэтэ ноон цай амар амтж байна. За одоо 10-аас 10. Аа, 10-аас 10. Гоё. Энэ амар гоё. Тийм амар нэлон биш. Энэ нэг тийм. Энэ нэг тийм. Энэ нэг тийм. Цай чуугаад байгаа юм шиг, торч идээд байгаа юм шиг, бодч идээд байгаа юм шиг. За за худлаа худлаа. Гэтэ ямар ч амар гоё юм. За бүгдээ амар гоё юм. Та нар авч идэж үзээрэй. Бас айгүй боломжийн үнэтэй шүү. Эднэрийг би нийт нь за байж нэг 50 мянган төгрөгөөр л авсан байх гэж бодож байна. Угаасаа 50 мянга л авсан байх. За та нар ч гэсэн эднэрээс бүгднээс нь аваад идээд үзээрэй. Амар гоё кремтэй юм байна шүү. Үнэндээ бол гоё дэжгүй. Гэтэ хамгийн гоё нь надаа энэ ногоо бас энэ тэгээд хоёр чизкейк амар гоё байсан. Яг энэ хоёрын савтай чизкейк Нарыг зүйлээд шүү. амар гоё байсан. За тэгээд Энэ хүрээ бичлэгээ дуусгацгаая. Лас. Like, subscribe дарга мартаа. За сая хэл нэг сонь сонь болчлаа. За. Надад the best дараагийн бичлэг үзсэн. Яг класска дараа матвэ. Матшүү. Чомагаас. Болмогоос гэ. Болохоос. Болмогоос. За за энэ хүрээ бичлэгээ дуусгая. Дараагийн бичлэгээр юу идүүлмээр байна? Тэрийг комент үлдээгээрэй заа юу. Чома нэг сар болтол тоолоод үзүүлчих юм. 5 6 7 8. Нэг Зэлхэх гац тоолж. 1 5 6 7 8. Бараг бүжгэлж юм шиг байсан энийг. 1 5 6 7 8. 1 5 6 7 8. За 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 ямар гоё тоолдог байх юм бэ? Анин тоо зааж өгнө гэж. Тоо зааж өгнө. Чома том аа жижиг аа гэдэг лөө. За дахиад хэлчихтэй юм байна. Тома тома жижиг а. За одоо За. Яна дүү дараад ирлээ. Ямар амир юм. Яасан бэ? Яна л цэрэмэр нь яа даа. Өгөхгүй ээ чамд. Данш. За левдэг хүүхэд ирсэн чинь левгч ирсэн. Жохо дам болоод тэнд жохо дам болоод тэнд өөхт тэнд ингэж жиж бишлээд. За ява. Яваарай. За за бичлэгээ дуусгалаа. За баяртай.